Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Шүүхэн ерхий зөвлөлийн 2022 оны 6 дугаар сарын 15-ны өдөр өдрийн 01.662 тат албан бичгээр улсын дээд шүүхэн шүүгчид Нямдогийн Баярмаг мөн өдрийн 01.663 тат албан бичгээр улсын дээд шүүхэн шүүгчид Дэмбэрлийн Батбаатар нарыг нэр дэвшүүлэн Монгол улсын шүүхийн тухай хуулийн болон Монгол улсын их хурлын чуулганы хуралдаан дэгэн тухай хууль заасны дагуу улсын хурл танилцуулахаар ирүүлсэн. Монгол улсын шүүхийн тухай хуулийн 36 дугаар зүйлийн 36-2 дахь хэсэгт улсын их хурл дээд улсын дээд шүүхийн шүүгч нэр дэвшгчтэй Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 104-р зүйлд заасан журмын дагуу танилцсан гэж заасан. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 104-р зүйлд заасан журмын дагуу хууль зүйн байнгын хорооны 2022 оны 6 дугаар сарын 17-ны өдрийн 12 дугаар тогтоолоор улсын дээд шүүхийн нэр дэвшгчтэй хийх нэр дэвшгчийн сонсголын тавийг тогтоож сонсголыг 2022 оны 7 дугаар сарын 4-ний өдөр зохион байгуулсан. Монгол улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 32 дугаар зүйлийн 32-ийн 1-р хэсэгт байнгын дэд хорооны гишүүдийн 3-1-ээс доошгүй нь оролцсноор тухайн сонсголыг хүчинтэй тооцно гэж заасан бөгөөд нэр дэвшгчийн сонсголт хууль зүйн байнгын дарга Бямц огт улсын их хурлын гишүүд Ажиша, Гамбат, Мөнх Цэцэг, Сэрэглэн, Сүхбаатар, Сандаг Очор энх хоёр нар оролцож хуульд заасан шаардлагыг хангасан болно. Нэр дэвшгчийн сонсголын зарыг 18 хоногийн туршид олон нийтэд нээлттэй хүртээмжтэй хүргэсэн бөгөөд сонсголт төр болд Эрдэнэ хишиг нар оролцогчоор оролцсон бол уянг ажиглагчаар оролцсон болно. Сонсголыг олон нийтэд парламентын цахим хуудсаар шууд дамжуулан хүргэсэн бөгөөд цахимаар 90 хүн үзэж сонирхон баяр сураа илэрхийлж сонсгол 2 цаг 30 минутын туршид үргэлжилсэн. Хууль зүйн байнгын хорооны 2022 оны 7 дугаар сарын 5-ны өдрийн хуралдаанд улсын дээд шүүхэн шүүгч нэр дэвшгчдийг шүүхэн ерөнхий зөвлөлийн дарга зөмбөр лом танилцуулсан бол нэр дэвшгчдэд хийсэн сонсголын тайланг хууль зүйн байнгын дарга миний бий танилцуулсан. Дээрх асуудлыг хэлэлцэхэд улсын их хурлын гишүүн Мөнх Цэцэг нэр дэвшгчдээс урд өмнө нөлөөллийн мэдүүлэг бөглөж байсан хэсэг болон шүүгчийн хараатус байдлыг хэрхэн хангаж ажиллах талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ улсын дээд шүүхийн шүүгчд нэр дэвшгч Дэмбэрлийн Батбаатар, Нямдогийн Баярмаа нарыг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 104-р зүйл заасан журмын дагуу хууль зүйн байнгын хорооны хуралдаанд танилцуулсан болно. Анхаарал тавьсанд баярлалаа.